Байгаасай гэж бодож байна. Purple. Purple. Oh. Нэг. Oh, blue. Blue. Тэнгэр өнгөтэй юм. Наа чи царайгүй юм уу? Царайтай. Мм. Гэхдээ ээжээ энэ нөгөө gold гэж байгаа штэ. Эд нар бүгдээрээ гэхдээ цаатай заяо. Мгм. Гэхдээ gold нь болохоор secret нь байхгүй юу? Мм. Ямар ч би secret-ийг авчлаа шүү дээ. Төрсөн өдрийн дамлыг азтай байлаа тий. Тийм. Ээж, гэхдээ та ямар олныг захиалсан юм? Тэгээд хүнд байгаад байсан юм уу? Та гурван юм захиалсан юм байна тий. Нэг нь ингэдэн хоёр ах уу? Юу юм? Бүгд л чинийх. Бүгдээр Аа, тэр нийт гурван юм авсан байна гэж юу? Тийм. Тий. За, real та. За, энийг ямар байгаасай гэж бодож байна та? Purple. Би болохоор ямар ч юм надад бол болоод өө. Яа, энэ бас аймар гоё цэвэрхэн задлахгүй ямар нэг тэмээ юм. Бичиг унших хэсэг хэрэгтэй. За, одоо байхгүй тэгэхээр дахиад дахиад gold нь гараад ирчихвэл яах Би ямар өнгөтэйг нь харчлаа. Ээж, хэлж болохгүй шүү. Нэг. Purple. Наа чи purple нь юм уу, pink юм болов уу? Purple Purple юм шиг байна тий. Энд чи ээж зурсан байна уу? Тийм үү? Санамсаргүй нүдийг яаж байгаа зурсан юм шиг байна. Гэхдээ яах вэ, яах вэ? Тэгээ ингээд анхны оролдлогоороо glitter dumpling авлаа. Анхны оролдлогоороо secret dumpling авлаа би. Яаж ч би бүр gold-ыг авчлаа шүү дээ ээжээ. Тэгээд одоо хоёлаа эднэрийг ингээд хольж байгаа заяа. Ингээд аль нь glitter dumpling вэ ингээд тэхүү ээжээ. Тийм. Тэхүү. Гоё юм тий.